сонхны чин дээрэгтэйх өнчин ганц модноос зор ганцхан навчин дуслаа. Чи тун шиг битгий гансар чулаач нар манаа дахиад шин өглөө бүгдийг мартаж надтай зүгдүүлээч. Амдрал ч явад хайртай гэсэн найз мэн чи сонсоч хүн ирэхгүй мөч гэж байх юм аа. Хүн бүр хороор өгдөө хүссэн бүхэн бэлтгэж гэсэн амдрал бидэнд хайртай гэсэн чамд хайртай гэсэн. Үдэш болход дахиад бүтэн саран үл хэрээрэн үр цадал надтай хамт байдаг. Чи түн шиг үргэлж битгий ганцаад сонхон угаач хани сасаны солиод зон шинэр бүхний баярлаа. Их үрсийн баярт зориулан миний анхны бие даасан сүүн талын ээж тоглолт та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Дүүчин Бачиргалын аз заяагийн их үрсийн баяр зориулсан анхны бие даасан сүүн талын ээж тоглолт 2017 оны 5 дугаар сарын 27-нд 13, 18 цагуудаас Асаа циркэд болох гэж байна. Тоглолтод дүүчний маань хийд болсон сүүн талын ээж Амин хоёр эрдэн төрсөн өдр гихмэд олон сайхан дүүнүүд иршиглэх болно. Төний дүү шинтэн сонсдог, уран мэтэлийг нь дэмждэг хэн бүхнийг энэ хүү тоглолтонд өрж байна. Тоглолтын тасалбарыг Hi-Fi Records-ийн салбаруудаар худалдаалахаас гадна Ticketsy-ийн маань 1900, 1800, UB Taxi 1900-1991 үнэгүй хүргэн. Дүүчин Ацзая. Сүүн далайч.